Үзэгч та бүхэнд дотоод дүрэнсэн үйл явдлын мэдээлэл сүргэлээ үргэлжлүүлэн дэлхийн улс орнууд дүрнж байгаа онцлог мэдээнээс хүлээ авч үзнэ. Сайн мэдээний үзэгчтэй энэ өдөр мэдээллийн хөтөлбөр та бүхэн дэлхийд дахин дүрнж байгаа олон улсын үйл амьдралын мэдээлэлээс хүрэхэд бэлэн болоод байна. За студид олон улсын төвч ган тулаг ажиллаж байна. За тэгэхээр сүүлийн үед дэлхийн нийтийн анхаарлыг татж байгаа нэг асуудал бол Европын холбооны улсуудыг чиглэсэн цагаачдын их нүүдэл болоод байгаа. За өмнө нь ч гэсэн энэ цагаачдын нүүдлийг хүлээж авахаас татгалцсан Европын холбооны нийлээдэд улс цэрэг армаа хүртэл хөдөлгөөд эхэлж гисэн гэдэг зүйл яригдж байна. Тэгвэл Бельгийн нийслэл Брюссель хотод гурлдсан Европын холбооны дотоод яамны сайд нарын чуулгуулсан дээр 120 мянга гаруй цагаач иргэдэг 28 улсын нутаг дэвсгэр дээр тэнцүү хуваарлах тухай юм шийдвэр гаргалаа гэдэг мэдээлэл байна л да. Төрүүчийн 7 хоногт нь Европын холбооны дотоод яам болон шүүх яамны сайд нарын чуулган амжилтгүй болсон болохоор нэг өсөндө дээд хэмжээний чуулган болж чадсангүй, харин түүний оронд Европын холбооны дотоод яам болон шүүх яамны сайд нарын өргөтгсөн хуралдаан болох шиг боллоо. Учир нь 160 мянган цагаачтыг өөрийн нутаг дэвсгэр дээр бол байрлуулахгүй гэж мэдгдсэн урд нь социалист системтэй байсан дөрвөн улсын эсрэг Европын холбооны том чуул цугларч нэлээн хүчтэй шахалт үзүүлсэн юм а. Өнгөрсөн 7 хоног дотоод яамны сайд нарын чуулган бүтэлгүйтсэн болохоор Европын холбооны дээд хэмжээний чуулган өнөөдөртөө эхэлж чадаагүй гэж хэлж болох юм. Учир нь Европын холбооны дээд хэмжээний чуулган болохын өмнө дотоод яамны сайд нарын чуулган болоод Европын холбоонд аль хэдийн бараг өнгөрсөн онд бол хүрээд ирчихсэн 120 мянган цагаачтыг хэрхэн хуваарлах тухай асуудлыг шийдэх ёстой байсан юм а. Эдэн дээр 2015 он гарсаар Европын холбоонд бол ороод ирчихсэн бараг хагас сая гариу цагаачтын асуудал нэмэгдэж бол байгаа юм. Дээрээс нь одоо өнөөдрөөс эхлээд өдөр болгон Грек улсад 40,000 цагаачд бол орж ирж бол байгаа. Эдгээр цагаачдыг бас тооцох ёстой юм а. Нэгэнт Европын холбоо хамгийн анхны шатны асуудлаа шийдвэрлэж чадахгүй болохоор цагаачдын асуудлаар нэгдсэн байр сууринд бол хүрч чадахгүй байх байсан. Ийм ч учраас дотоод яамны сайд нарын чуулган ихээхэн хүнд нөхцөл байдалд боллоо. Дотоод яамны сайд нарын чуулганаар эцсийн эц Европт нэгэнт ороод ирчихсэн 120 мянган цагаачтыг Европын холбооны 28 улсад хуваарлах асуудлыг шийдвэрлэж дууслаа. Гэхдээ чуулганы шийдвэрийг Чех, Словак, Өрмийн, Унгар улсууд эрс шүүмжлэн хатуу буруушааж ерөөсөө хүлээж авахгүй гэдгээ мэдгдсэн юм а. Ийм ч учраас дотоод яамны сайд нарын энэхүү чуулган дээрх дөрвөн улсын саналыг харгалзахгүйгээр Европын холбооны дүрмийг бол баримтлан олонхын саналаар шийдвэрлэх болж юул байна. Өөрөөр хэлбэл Чех, Словак, Өрмийн улсуудад гадаадын цагаачтыг хүчээр хуваарлаж өгнө гэж ойлгож болох юм. Харин Унгар улсад аль хэдийн цагаачд орж ирчихсэн болохоор Унгар улсад одоохондоо цагаачдыг хуваарлаж өгөхгүй юм а. Гэсэн хэдий ч энэхүү чуулганы шийдвэрийг дээрх улс орнуудын төлөөлөгчд янз бүрээр эсэргүүцсээр байсан. Чехийн дотоод яамны сайд Милан Чаваник өөрийн Twitter гэдэг сайтанд байдаг хуудсанд бичгтээ Европын холбооны хаана нүцгэн байна? Нүцгэн байгааг нь бид удахгүй харах болно гэж мэдгдсэн. Харин Словакийн ерөнхий сайд Роберт Феко хэлэхдээ энэ бол ямар ч утгагүй зүйл. Европын холбооны гишүүн орнуудын дунд энэхүү шийдвэрээс болоод гарцаагүй зөрчил гарна. Намайг ерөнхий сайд байсан цагт Словакийн нутаг дэвсгэр лөө ганд цагаачийг нэвтрүүлэхгүй гэж мэдгдэж байсан юм а. Харин Европ комиссийн дэд ерөнхийлөгч Франц Тиммерман энэхүү шийдвэрийг заавал хүчээр биелүүлэх болно гэж хатуу мэдгдсэн. Францын ерөнхийлөгч Франсуа Оландч гэсэн дээрх шийдвэрийг эсэргүүцсэн улсуудад хариуцлага хүлээлэх болно гэж хэлсэн юм а. Энэхүү
Европын холбооны дотоод яамны сайдрын чуулган ихээхэн хүнд нөхцөл байдал боллоо. Одоо яг энэ чуулган завсралгүй үгүй юу? Европын холбооны дээд хэмжээний чуулган цаашид бол үргэлжилсэн тухай мэдээлэл ирж байгаамаа. Ерөнхийдөө Европын холбооны энэхүү чуулган бол ерөөсө урд өмнө нь ямар ч санал нэг төвшөнд хүрч чадаагүй анхны ийм хүнд бирэх чуулган гэж үзэж болох юм. Өмнө нь Грекийн асуудлаар санал хураалт болгоход ийм хэцүү нөхцөл байдал үүсч байсан юм. Үндсэндээ Европын холбооны гол улс орнууд болох Герман, Франц, Швед зэрэг улс орнуудыг Европын өмнө болон дорн зүгийн улс орнууд хүчтэй шүүмжилээ. Герман улсад бол баримталж байгаа авч хэрэгжүүлж байгаа. Цагаачтад нээлттэй байх бодлогын улмаас Европын холбоо одоо задрахад хүрээд байна гэж мэдэгдсэн юм. Энэхүү дотоод яамны сайдрын чуулганы гол ач холбогдол нь гэвэл 120 мянган хүнийг ердөөсө 20 өдрийн дотор Европын холбооны 28 улсад шилжүүлнэ. Гэхдээ гадаадын цагаашид голдуу Грек болон Итали улсад хүрээд ирчихсэн байгаа болохоор тэр энэ хоёр улсад хүрч ирсэн ачааллыг багасгах зорилготой юм. Грек улсаас одоогийн байдлаар 50,400 дөрвөгчдийг авах юм. Харин Итали улсаас 15,600 дөрвөгчдийг авах болж байна. Харин Унгар улс энэхүү шийдвэрийг бол биелүүлэхээс бол ерөөсөө эрс татгалзаж хуайр бичсэн цаасыг нь урж хайсан учраас Унгар улс дээр бол ямар ч ачааллыг нь хөнгөгдөх талаар бол арга хэмжээг авч чадлагүй үлдэх шиг болж байна. Тэгэхээр энэ цагаачтын өөрсдөө одоо тэр амьдрах улсаа сонгох эрх нь байгаа юу? Тийм эрх байх ёсгүй гэж Германы канцлер Ангела Меркель одоогоос яг 8 хоногийн өмнө мэдгдсэн. Учир нь Европын холбооны улс орнууд үүрэг хариуцлага хүндэрч байгаа ачааллаа ижил тэгш хуваарлах ёстой учраас цагаачтыг ч гэсэн адил тэнцүү тоотой хуваарлах ёстой гэж Ангела Меркель мэдгдэж байгаа юм. Харин Сирийн дөрвөгчдийн хамгийн гол очихыг зориод байгаа улс нь яг харахгүй Герман болон Швед улсууд юм. Учир нь тэдгээр улс орнуудад ямар ч ажил хийхгүй байсан гэсэн нийгмийн халамжийн мөнгөөр чөлөөтэй хангалуун амьдарч дээрэс нь гадаад улс орнд байгаа өөрийн хамаатан саданд тэр улсд бол дуудаж авчрах бүрэн боломжтой байдаг юм а. Баярлалаа. Тэгэхээр дараагийн мэдээллийг дуулгая. За, Куб улсад хийсэн айлчлалаа дуусгаад Ромын католик шашны тэргүүн Америкийн нэгэн улсыг зорилоо. За, Ромын пап буюу анхдугаар Францискийн суусан Нисконгц Вашингтон хотын гаднах шиг цэргийн баазад буугаад, за, ерөнхийлөгч Барак Обама тэргүүн хатагт Мишель Обамагийн хамт ухтан авлаа гэсэн мэдээлэл байна. За, улс төрийн хувьд за энэ айлчлал бас нэлээд томоохон түлхэц өгж байгаа. Хоёр улсын харилцааны хооронд ч гэсэн гэдэг зүйл яригдж байна л дээ. Тэгэхээр Ромын католик шашны тэргүүн анхдугаар Францисек пап ламтан Куб улсад үндсэндээ 4 хоног гэж шийдэж байсан. Гэхдээ Куб улсын асуудлыг шийдвэрлэхийн тулд хамгийн гол нь Америкийн нэгдсэн улсад ажил төрлөө бушуухан шийдэх хэрэгтэй гэдэг нь улам бүр тодорхой болж байсан болохоор пап ламтан Кубд хийсэн айлчлал 4 биш бараг 3 өдөр хагасын дотор амжуулаад нэг яралтай Америкийн нэгдсэн улсыг бол зорилоо. Пап Ламтны суулгасан нисэх онгоц өчигдөр 9 сарын 22-ны Мягмар гарагийн үдээс хойш Мэриленд муж улсад бол байдаг Эндрюсийн нэрэмжит цэргийн баазад бол буусан. Эндрюсийн нэрэмжит цэргийн бааз бол үндсэндээ Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн 1 номерын нисэх онгоц болон 1 дугаарын нисдэг тэрг хоёр үргэлж зогсож байдаг газар юм. Энд пап ламтныг бол бараг нисэх онгоцноос
шатан дээр хөл тавьж амжаагүй байхад нь ерөнхийлөгч Барак Обама тэргүүн хадагтай. Мишел Обама хоёр өөрийн хоёр охин Малия Саша нарын хамт угтаж бол авлаа. Мөн Америкийн нэгдсэн улсад бол байдаг католик шашны томоохон сүмүүдийн хамбал амнар байсан юм а. Маш олон тооны сүсэгтэнгүүд бол энд цугларсан байсан. Папламптоны энэхүү Америкийн нэгдсэн улсад бол хийх гэж бол байгаа айлчлалынх нь хамгийн гол зорилго бол Куб улсын эсрэг Америкийн нэгдсэн улсын авч хэрэгжүүлсэн 54 жилийн туршид бол үргэлжилж байгаа эдийн засгийн хориг арга хэмжээг цуслуулах зорилгыг Папламптон өмнө тавьсан юм а. Папламптон ийм зорилготой гэдгээ Кубын Сантьяго хотод болсон эцсийн хэвлэлийн баг хурал дээр илэн далангүй хэлсэн. Гэхдээ энэ талар Америкийн нэгдсэн улсын конгрессийн нэгдсэн чуулган дээр үг хэлэх хэсэг талар тэрээр одоохондоо мэдэгдээгүй байгаа юм а. Ямар ч гэсэн Папламптон Америкийн нэгдсэн улсын 3 чухал хотод 2-2 хоногийг бол өнгөрүүлэх юм. Нэгдүгээр дээрээр Вашингтон хотод эхний өдөр нь ерөнхийлөгч Барак Обаматай яриа хэлцээрх юм. Хоёр дахь өдөр нь Конгрессийн нэгдсэн чуулганы танхимд үг хэлэх юм. Тэрээр Конгрессийн нэгдсэн чуулган дээр үг хэлж бол байгаа Ромын католик шашны хамгийн анхны Папламптон болох юм а. Дараа нь Папламптон Нью-Йорк хотод очиж нэгдсэн үндэсний байгууллагын Ерөнхий ассамблеийн эндэр дээрээс үг хэлнэ. Тэрээр Оросын холбооны улсыг дэмжиж бол байгаа гэдгээ элен далангүй илэрхийлсэн. Гэхдээ тэнд очиод ерөнхийлөгч Путинтэй уулзах хэсэг нь одоогоор тодорхойгүй байгаа юм а. Дараа нь Папламптон Филадельфи хотод зочлох юм. Тэнд хурц ирээд Папламптон байхдаа олон шашны төлөөлөгчдийн өмнө цагаачлал болон шашны эрх чөлөөний талаар маш чухал үг хэлэх юм а. Тэгэхээр бол Папламптоны айлчлалын энэхүү 6 хоног бол маш чухал үйл явдлуудаар дүүрэн хоногуд бол байна гэдг нь тодорхой. Папламптон Европын орнуудад орж ирж байгаа гадаадын цагаачлалтай Элэгсэг дотноор бол харьцах хэрэгтэй гэж бол ухуулж бол яваа гэдг нь тодорхой. Тийм ч учраас Нью-Йорк Таймс-ны Папламптоныг үнэхээр католик шашинтай хүн юм уу үгүй юм уу? Энэ хүн чинь капитализмын эсрэг тэмцэл явуулаад бол байна шүү гэсэн утгатай өгүүлэл хүртэл гарч ирсэн юм а. Гэхдээ 78 настай анхдугаар Францискийн энэ хүү айлчл Куб улсад маш их амжилттай болсон гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Ерөөсөө 2014 оны эцсээр Куб болон Америкийн нэгдсэн улсын харилцаа сайжирсан хамгийн гол гавья гарцаа байхгүй Папламптон хүлээх ёстой юм а. Папламптоны идэвхтэй зуучлалсны ачаар Америкийн нэгдсэн улс ба Кубын харилцаа эрс сайжрах боломжтой болсон. Гэхдээ ерөнхийлөгч Барак Обама Папламптоныг дэмжиж Куб улсын эсрэг авсан эдийн засгийн хориг арга хэмжээг бүрмөсөн цуслах талаар конгрессийн гишүүдтэй сайтар ярилцаж чадах хэсэг нь тодорхойгүй юм а. Одоохондоо айлчлал их сайн эхэлж байна. Конгресс дах католик шашинтай төлөөлөгчд Папламыг дуртайя хүлээн авна гэдгээ бол мэдэгдсэн. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Джо Байден хүртэл анхны католик шашинтай дэд ерөнхийлөгчийн хуваар бол Папламптоныг Эндрюсийн нисэх буудалд угтаж явуул ачсан юм а. Джо Байден шиг садар самун ёс суртахууны талаар доголдолд бол орчихсон хүн католик шашинтай юм байж юу гэж бол Америкчууд ихээхэн гайхлаа. Гэхдээ Джо Байден анхдугаар Францискийн талд бол байх болно гэдгээ удаа дараа мэдэгдэж бол байсан юм а. Папламптоныг Америкийн нэгдсэн улсад бол байх хугацаанд нь маш олон мянган сүсэгтэнгүүд мөргөлчд угтаж явуул авах нь тодорхой боллоо. Дор хаяж сая гарын хүмүүсийн тухай яригдэж байна. Вашингтон хотын ариун сүнсний сүмд бол очихт нь дор хаяж
25 мянган хүн зөвхөн сүм дотор түүний үгийг бол чагнах болно. 15 мянган хүн санал дээр суугаад 10 мянган хүн зогсож бол байгаад түүний сургаалыг сонсох юм а. Пап Лампны энэхүү айлчлал нь Америк нэгдсэн улсад бол 2015 онд бол гадаадын өндөр дээд зочдоос хамгийн том хүнийх нь бол айлчлал болж гарцаагүй хуурайд бол байх шиг байна. Үнэндээ Пап Лампны айлчлалыг Америкчууд мэдэж бол байсан ч гэсэн энэхүү айлчлалын ач холбогдол нь өдр ирэх тусам нэмэгцээр байна. За бид та бүхэнд өчигдрийнхөө мэдээлэлээр дуулгаж байсан Германы хамгийн том машин үйлдвэрлэгч компани Volkswagen-тэй холбоотой мэдээлэл за дэлхийн нийтийг бас анхаарлын төвд орж ирээд байгаа. За учир нь гэх юм бол тус компани Америкийн нэгэн улсын зах зээл дээр за алдаатай буюу нэгсэн до хортхи утаа ялгаруулагч нуун дарагдуулсан 11 сая автомашин зарж борлуулсан. За энэ нь эргэд за томоохон одоо торгуулийн асуудал дагуулахаар боллоо гэдэг зүйл яригдчихсэн. За тэгвэл Volkswagen компани энэ асуудлаа ерөөхдөө хүлэн зөвшөөрч шиг боллоо. Тэгэхээр энэ 7 хоногийн хамгийн гол үйл явд нь гарцаа байхгүй. Германы хамгийн алдартай автомашин үйлдвэрлэгч Европтэвд хамгийн их олон тооны автомашин үйлдвэрлэдэг 78 жилийн түүхтэй бүр Гитлерийн өмнөх үеэс бол авахуулаад ажилчдад зориулсан хямд үнэтэй алдартай машинуудыг хийж бол байсан. Volkswagen гэдэг алга компани шившгэ хутгсан түүхээр бол түүх болж бол байна. Үндсэндээ энэхүү түүх бол одоо эмгэнэлт шинж төлөврөөгөө орлоо гэж бол хэлж бол болох юм. Эхлээд бол энэхүү түүх детектив буюу ямар нэгэн байвик адал явдалтай кино шиг бол эхэлж бол байсан бол одоо Шекспирийн эмгэнэлт жүжигрэхүү шинж төлөврөөгөө шинжлэв. Volkswagen компани гүйцэтгэх захирал Мартин Винтеркорн гэдэг хүн Америк нэгдсэн улсад экспортлон гаргаж бол байсан дизель хөдөлгүүртэй машинуудын ялгарвал хорт утааны хэмжээний талаар хуурын мэхэлж бол байсандаа уучлалт төсөөд Америк нэгдсэн улсын засгийн газрын шалгалтын байгууллагуудтай нягт хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлсэн юм а. Өмнө нь Volkswagen компани энэхүү шуугаан тэргийн талаар бол мэдэгдэхдээ энэ бол цөөн хідэн хүмүүсийн гаргасан алдаа бүх компани бодлоготой энэ бол хамаагүй гэж бол хэлж үл байсан. Гэтэл 2008 оноос бол хойш иймэрхүү доголдолтой 2 литрийн багтаамжтай дизель хөдөлгүүртэй машинуудыг нийтдээ 11 саяг аль хэдийн зах зээл дээр зарчсан байсан болох нь бол тодорхой боллоо. Тэгэхээр үүнийг Volkswagen компани удирдлагаас авсан бодлого гэж бол үзэхээс өөр аргагүй болчиход бол байна. Тэгэхээр нэг өсөндөө эхний өдөр томоохон бөмбөг дэлбэрсэн бол хоёр дахь өдөр бүр хүчтэй бөмбөг дэлбэрлээ гэж бол үзэж бол болох юм. Volkswagen компанитай холбоотой энэхүү шуугаан тэрэг жохом юунаас